энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр манай улсын хурлын гишүүний халдшиг байдлын дэд туурга ингээд бүрдэх гэж байна. Тэгээ би гол нь одоо сануулж анхааруулж хэлэх ёстой зүйл бол өнгөрсөн парламентийн цаг хугацааны одоо улсын явдлуудыг аваад үзэх юм бол сургамж бол байна. Өнөөдөр сая ерөнхий сайд шударга усны тэмцлийг үргэлжлүүлэх тухай ярьж байна. Тэгэхээр шударга усыг нь танхимаас тогтоох ёстой гэдэг яриач гисэн бас манай гишүүдээс одоо цоор байтаа авраг гишүү маань ч гэсэн одоо сануулж хэлж байгаа. Тэгэхээр их хурлын гишүүний халдшгүй байдлын дэд туурга гэдэг бол гишүүний хувийн эрх ямбыг хамгаалдаг газар бол биш. Энэ бол улсын хурлын халдшгүй байдал уу юу? Улсын хурлын одоо ард түмний төлөөлөгчдийн байгууллагыг айдас хүйцсгүүгээр ард түмний үсэл зөргийг илэрхийлэх энэ боломжийг хангах энэ зорилготой одоо юм дэд туурга. Тэр энэ дэд туурганы гишүүд маань одоо өнгөрсөн хугацаанд гарсан тэр процедурын зарим одоо алдаанууд гэдэг юм уу? За зарим шүүмжлүүд гарсан шүү дээ. Шулуухгүй. Зарим нь одоо хаацааллаа, хамгааллаа, эсвэл одоо буруу явууллаа гэж зэр одоо зарим гишүүд нь ч гэсэн одоо эргээд энд одоо шударгуу санцсан гэдэг юм. Тэгэхээр хамгийн гол хувь зүй би сануулж хэлэх гэж байгаа юм процедура зүг болох хэрэгтэй. Шударга усны процедур. Тэр халдшгүй байдлын дэд туурга маань хамгийн гол нь дүрм журмаа процедура хамгийн гол нь маш одоо зөв шударга болох хэрэгтэй. Ард түмэн болвол их хурлын гишүүд бол халдшгүй байх ёстой гэж үздэггүй байна. Буруу гин буруутай бол гин буруугаа хүлээж авах ёстой. Энэ асуудал дээр бол би манай дэд туурган дээр одоо энэ олон жил улсын хурл сууж байгаа энэ улсын хурлын ой санамж улсын хурл парламент ёсыг хамгаалах үүрэгтэй энэ гишүүдтэй одоо захиж хэлэх гэсэн юм аа. Тэгээ энэ бол улсын хурл бол ард түмний төлөөлөгчдийн байгууллагынхаа хувьд бол халдчихгүй. Хурлын гишүүнийхээ эрх ямбын хувьд бол энэ бол халдж болдог байх хэрэгтэй. Ийм л зүйлийг хэлэх гэсэн. За. За одоо цэвд орчин туван гишүүн. Хэрхэн гишүүн гэнэ. За.